За баярлалаа. За өнөөдөр нэр дэвшиж байгаа бямцхтээ бол ярих юм бол олон жил прокурорын байгуулт ажилласан туршлагатай юм хүн байна. Хувийн хүмүүс бол дэмжиж байгаа. За зүгээр зарчмын хувьд бол ярих асуудал байгаамаа. За үнэхээр өнөөдөр сая Нямдар сайдын ярьсан дээр засаг хуваах зарчим бол Монголд аль эрт алдагдсан. 2008 онд энэ бүр тод томроо жишээ гарсан. 5-5 хүн өнөөдөр буудаж алчаад 7-800 хүнийг өнөөдөр хилмэдүү шорон төрчихөөд өнөөдөр энэний төлөө хэн хариуцлага хүлээж байгаа? Хариуцлага хүлээс нэг ч хүн байхгүй. Тэгээ манай хууль зүйн сайд болохоор нэг сайхан шударга имиж гаргаж гой сайхан үг яриа сууж байгаа. Өнөөдөр энэ хилмэдүүлтийн хар суудлыг ч Монголд аль эрт эхэлсэн шүү дээ. Юу нь тэр одоо шударга ёс, юу нь тэр шударга шүүхийн халдшгүй байдал нэг нүгэл ярил л да. Эрх өрөгч намын одоо шууд цаавраар өнөөдөр Монголын шүүх ажиллаж байна. Шууд цааварчлагаар Монголын прокурор ажиллаж байна. Энийг хэн ч үгүйсэхгүй шүү. Нийгэмд өнөөдөр прокурорын байгууллагын яг бодит үнийг ярих юм бол өнөөдөр иргэдэд хилмэдүүлдэг байгууллага болж өөрчлөгдөж байна шүү. Өнөөдөр Монголд шударга шүүх, шударга прокурорын байгууллага, шударга цагдаагийн байгууллага хаана байгаа? Таны удирдах байгаа цагдаагийн байгууллага өнөөдөр жинхэнэ авилах хэл ахиулын үүр уурхай болж өөрчлөгдсөн шүү. Одоо өнөөдөр Монгол хамгийн баян хүмүүсийг нэрлэгүүл би цагдаагийн урнаар нэрлэнэ. Хамгийн үнэтэй жип унжээн, хамгийн үнэтэй хаус сууж. Өнөөдөр цагдаагийн мөрдөн байцаагч нарын хувьд ярих юм бол өнөөдөр хамгийн жинхэнэ авилахны үүр уурхай болж хувирсан. Захын иргэнээс очиод асуугаарай. Тэгээ өнөөдөр бодит үнийг зөвхөн бодит үнээр л ярил л да. Улс төржүүлэл асуудлыг өнөөдөр яг одоо шинэ ерөнхийлөгч дээд шүүгийн шүүх, ерөнхий шүүгч, ерөнхий прокурорыг сонссноор улс төрч болоод өрчиж байгаа юм байна л да. Улс төрч байгаа юм байна л да. Тэгвэл энээс өмнөх бүх үйлдэлүүдийг эргээд харъя. Бүгд эргээд одоо бүх юмыг эргээд санаа. Хэн нь хэн байсан бэ? Би үнийг хэлэхээс юу ч айхгүй. Үнэхээр нэг нүгүү хэлэхэд бол өнөөдөр Монголын хуулийн байгууллага үндсэндээ дампуурсан шүү. Дампуурлын дампуурлалд орцсон байна. Өнөөдөр яг нэг нүгүү хэлэхэд бол цагдаа хүчний байгууллага хэний талд үйлчилж байгаа? Хэн нэгэн эрх мэдлийн цахиалгаар л хөдөлдөг болсон шүү дээ. Өнөөдөр жири гомдол бариад очиж байгаа хэрнийг цагдаа юм бол хүлээж авдаг уу? Авахгүй. Аа тэр би биш. Би ард иргэдийн үг ярьж байна. Нямдар сайд. Би таны үг таслаагүй шүү. Би таны үгийг таслаагүй. Та үгтэй хэлдэй байж болно те. Та одоо их хурлын даргаас дэмжлэг аваад хэмжээ цааргүй ярилла. Одоо болоо үсттэй. Өнөөдөр араа яг нэг нүгүүлэхэд прокурорын байгууллага хин нэгний захиалгаар хин нэгний ялдаг байсан. Бодит жишээ би өөрөө сууж байна. Тэгээ өнөөдөр тэр шагналын урамшил ярих юм бол өстэй инээдтэй шүү дээ. Монгол даяараа захиалгаар шагнал, захиалгаар одон өгдөл байсан шүү. Захиалгаар гавьяа өгдөл байсан шүү. Энэ дотор ч гэсэн захиалгын гавьяатуу зөндөө сууж шүү. Тэгээ бодит үндийг л ярил л да. Адилхан л ярий. Энэс өнөөдөр одоо юу гэдгийг аливаа асуудал дээр нэг шударга царайлаад өнөөдөр аливаа ямыг дандаа ус төржүүл өнгөцгөөс таарж ярьдаг юм. Одоо бид нар болио. Өнөөдөр яг нэг нүг байхад энэ Монгол улс дээр шүү дээ хууль дүрм, журам хаа байгаа. Хэн хууль дүрмийг хэрэгжүүлж байгаа? Өнөөдөр үнэхээр дампуурлын дээдтийн дампуурлалд төрчихэд хууль тогтоох байгууллагын хөтөл өнөөдөр өөрсдөө дампуурчаа сууж байгаа шүү. Засгийн газраа хянь чадахгүй. Засгийн газартаа дөрлүүлсэн бухшиг хөдлөгдөн. Тэгээ засгийн газрын гарч ирсэн шийдвэрийг л коновт суудаг коновчт болоод хөрцлөө мэдж гэн өнөөдөр бид нар. Их хурлын гишүүний хууль тогтоох эрх